би нэлэрх хэрэгтэй. Нэлэрч дээ. Сайн байна уу? Намайг Индра Дэндлайнс гэдэг тавтай байршил. Хашаалын хүмүүс бичлэг хийгээч гэж хэлсэн байгаа. Би тэгээд бичлэг хийхгүй зүгтаасан. Би уучлалт гуйхгүй. За энэ сая явсан 4 сарын хугацаанд би лаптопоо зараад тав хүнсэж байгаа. Би HP-ийн нэг лаптоп байсан. Тэгээд одоо би MacBook талсан. MacBook. Эм гоёга. Сэтгэл амир өндөр ээ. Миний утас эвдэрсэн. Камер нь ажигтаад байгаа. Гэтэл одоо ингэ бичлэг хийж байгаа юм шиг баяртай байна. Би кейс авсан. Ягаад ингэ гялцаад байгаа юм бэ гэж бодож байгаа. Бас доторх шилэн алтыг нь шилний хамгаалалт ингэ хийсэн байгаа. Тэгээд энэ миний lock screen зураг байгаа. Өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ casetify-ийн $60 кейсийг low budget-аар хийх болно. Би өгн өөр өнгийн кейс авъя гэж бодсон л тоо. Эзэмдөө бодсон, баг нэг сар бодсон баг. Тэгээд ер нь цолгоо кейс авч байгаа дээр нь стикер нэг гэж бодсон. Би $60-ыг монгол мөнгөөр шилжүүлж үзлээ гэсэн чинь 203,600 идчихлээ гэж хэлсэн. Амар үнэтэй заа юу. Зүгээр нэг кейс штэ, MacBook-ний кейс тийм үнэтэй байж болт юм уу? Тийм. Low budget-аар хийж болно. Би та бүхэнд үзүүлэх гэж байна. Би энэ кейсэн дээрээ хар эклер. Эклер гэсэн үг бисэй. Би акриликаар дээр нь зураад өнөөдөр бүтэн сайн өдөр 10 сарын 9 өдөр хичээлтэй байгаа. Яагаад вэ гэвэл би нээрээ хөөе. 7 сард хичээл амарсан даа юм. Тэгээд яг хичээл амархаас өмнө шалгалтын хугацаанд би дадлагын ажил хий гэж үзээд хий гэж бодоод тэгээд Playtime-ийн маркетингийн салбарынхатай зүг ажилласан. Тэгээд Playtime-ийн баг хамт олонтой ажил. Миний анхны дадлагын ажил тий. Яа, амар гоё юмсан. Тэгээд Playtime дээр очиад ажиллана гэж бодсон ч үнэндээ ажил хийгүү. Гэтэ амар гоё. Парти цэн, have fun байсан. Тэгээд Playtime-ийн дараагаар би яг сургуультай орсон байх гэж бодож байсан чинь энэ жил манай сургууль өмнө байсан Шанхай Сүлбэндааш вэ. Яг миний мэрэгчлэр хэж хүүхд авахгүй гээд нам мэрэгчлээсэл гээд би тэгээд яг тэр үед нь одоо хоёр сонголт байсан. Нэг нь болохоор реклам зар сурталчилгааны ангисэн. Нөгөө нь болохоор анимашн юм хоёр ангисэн. Би ярилцлагатай байж тараад тэгээ өмнөх өдөр нь би гарсан байхгүй юу. Тэгээд уг нь гарчаад би сэтгэл санаа сайхан болоод тэгээ өглөө сэрдэг. Даанч тэр өдөр сэрээгүй. Тэгээд би ярилцлагаасаа хоцроод тэгээ нөгөө багш нуурлаад тэгээ чамайг ингэж ахиж авахгүй. Бай. Яг 8 сарын үед тэгээд би oh my god яна оо. Бүр яахан мэдгүй паниктай. Тэгээ сургуулаа солих гээд зөндөө сургууль хайгаад зөндөө чихтэй ер нь тэгээ сургуулаа хайгаад тэгээд Шанхай Гунчэнжи Шүдашэгээд Шанхай University of Engineer and Science Шанхай инженер шинжлэх ухааны сургууль тэнцэн байгаа. Тэгээд би одоо хичээлдээ орж байгаа. Сая 10 сарын 1-ээс 10 сарын 7 хүртэл өнөө хичээл амраад тэгээд хагас бүтэн санд тэр амарсан хичээлүүд нь өгч байгаа. Би тэгээд одоо хичээлдээ сая миний кейс ирсэн. Одоо хичээл тарахаар бүгдээрээ энийг casetifying кейс болгоцгоё. За, nice to see you. Тэгээд аяр уулзъя. I'm back. Миний хичээл сая тарчлаа. 9 цаг тарсан. Тэгээд одоо бүгд эрэ акрилик бүтгээ гаргаж ирээд ажилд орцгоё. Миний акрилик бүтгийн дотор ба. Ой,
tomorrow. Attempt number 2. Би хоёр давхар сандал. За за. Чүг чүггүй л хэрэгтэй ярьсан. За эндээс мисс чүгчгүй юм шиг байна. Охор. Охор хэрэгтэй. Яа. Дима. Би бас чапстик боллоо. Ваа. Ваа. Ханаас осны мэдгүй л хэлтий. Ваа, миний ир зэргийг үнлээд чапстик харьсан бурхнаа баярлаа. Би сая ийм сандал дээр гарлаа. Миний суудаг сандал. Энэ гадаа идэх сандал. Monkey Indra. Is back. Кейс нэрээ зурцгаая. За энэ бичлэг, энэ микрофон сонин ажигтаа тэгээд ер нь дуу гарсангүй тэгээд за энэ над бэлдсэн юмнууд нь болохоор байна. Юу лээ? Халтар гүйжүүлэх уус мэл. Тэгээд хөвөн. Аа юу гэсэн юм яаж мэдгүйгээд 0-ын цаас. Тэгээд нэг юм хунцар сав. Тэгээд энэ ч нэг акрилик хийгээд тэгээд зурна. Тэгээд энэ мик хийц, энэ мик нь ажиллахгүй л эсвэл та. Тэгээд энэ хар акрилик байна. Юу ч ирээд байгаа мэдгүй. Тэний мэрэлэн, оо е, гэнг, эс, тийм ээ. За хар акрилик байна мэн. За тэгээд энэ шилэн савта усугаа. Тэгээд би энэ усыг амтхтаа сэрэхтэй ерэн нь бол байгуудаг. За тэгээд энэ миний бирний сав байна. Тэгээд энэ харандаа. Тэгээд энэ дээр ингэ зураад тэгээд хэрэглэж магадгүй гэж бодсон юм аа. За эхлээд уусамлаараа өтер сайхан пс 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 гэт цаад тэгээд хөнгөрөө фью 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 гэт арцгай. Тэгээд ямар гоё цэвэрхэн болно. Ла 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 ла. Тэгээд мөрөнцлээ. Тэгээд дахиад ирчээ. Яг энэ үед хайрт ганц уцаараа бичлэг хийж байгаа санаад тэгээд компьютер дээрээсээ зураг харах болсон болохоор кейсээ салгаж авсан билээ. Би Mac дээр зургийг татцлаа. Тэгээд одоо энийг ой. Тэнийг дөрөө чинь. Хамгийн эхлээд бид нэр кейсээ салгах хэрэгтэй. Энд дөрөө чи чадна. За. Тэнгэл дээр нь зурхан дээ. Би хар акрилик энэ дээр ажиллаад нэг юм дээр тавих бол би яг орон дээр хасгаад тестэ заван юм уутан дээр энийгээ тавиад ер нь бол амар том бирээр зурх хэрэгтэй. Энэ яа бирийг сонглоо. За тэгээд усан хажуудаа ингэ тавьчихъя. Энэ харандаар би ингэ дээр нь ингэж чаад зурна гэж бодсон чинь худлаа байна. Тэгэхээр бишэл стандарт үрээд тэгээ акрилик тэгээ авлаа. Акрилик бүтэндээ дүрээд за шууд зурх уу? За шууд зурь зээ. Би ихтэй яг ямар зурх юм гэхгүй нэ. Нэг юм дээр зурж үзэх хэрэгтэй юм болов. Яа. Би зураг амар удаж ин ялангуяа акриликээр. Тэ. Work. Супачт. Энэ боцноос илүү амар авах юм байна. Гэтэ ийм гачийн бичил $60 гэчинэ гэдэг бол үнэхээр аа гачин гэхдээ одоо нэг арт л гэх ба. Тэгээ би тэгээ гачин минь өөрөө дүрээ зурж байгаа л да. Тэгэхээр гачин гэж хэлж болохгүй.
бол урлаг юм бтэл. Оо би сая нэг юм буруу зурчлаа. Ди үсгэн амьд. Барил юм шүү дээ. Яг зарим нь л амар хутлал харагдсан. Зэнийг жоон хатхын үлээгээд тэгээд давхарлана. Би тийм заван царай гарах гээгүй шүү. Энцэн зүгээр л би бэрээ угааж. Яг нийтл руугаа амар шахацсан тэгснээ. Жохон ачлал та. Гэтэл гоё хэрэгцээ үстэй тий. I'm proud of myself. Би нэг юм гоё юм хийгээгүй бодчих. Нэг хатчихна. Хүлээгээд тэгээд дахиад тохирцгаая. Би дэр хүртэл жоохон time out. Микэс. Don't think it. Таны яа тарад ам бай гэлээ шти. Энд чиний personal space. Яах вэ? Оо, нэр би таард го юм болов уу? Spider-Man. Тэт. Няра, ингэ ч харагдчихэ. Ой. Наташа яг зүгээр л харагдсан л та. Ийм их л харагдсан байна. Төөр юм нэм хэрэгтэй. Ой юм шиг амар скетчи нэр та. Яг манай ээж харуул нац чад юу ээл гэх вэ? Би нэг арилгаа дахиад чинэ гоё бичдэг юм уу? Эсвэл энэ гоё юм уу? A few moments later. Би одоо хэд дээ үсгийн дээ үсгийн бич гэж байна. Гэт. Тэт. Тэнийг хатгатаахыг энэ тавьчих. Хэд бүгдээрээ лэптоп аа нэг ирчихээ. Яа би MacBook-тэй болё гэж амар боддог гэсэн юм байна. Яа тэгэл амар юм гоё эстетик харагдаж гэсэн юм. Тэгээд бас би яг нөгөө Playtime-ийн Martin салбарынхантай ингээд ажиллах гэдэг ажилд орсон чинь өнөрө MacBook хэрэгэлдэг цаа. Тэгээд би ганцаархнаа Windows-тэй гэснээ. Эмэр awkward гэсэн. За тэг юмнуудаа згслэе. Тхийд үү. Айлцсан. Харандаа биш тийм яра. Айлцсан харандаа. Вау. Йоо би биш тий. Би 2018 онд дэлээ 19 онд чөлөө 20 онд чөлөө айлц өгчсэн. Тэгээд би айлцтаа сэнийг сайн унаагүй. Зургаа навсан. Тэгээд тэрээсээ шахиж өгөөгүй. 6 оноо авсан чинь тэгэл за чижи гэл. Өөөс Америкт би өгөн 2 сургуулаас тэтгэлэг авсан. Тэгээд тэгсэн чинь өөөсөө тэгэл Америкт сурахад төлбөрийгтэй яав болон болохгүй байсан л та. Гэтэ ээж зөвшөөрөөгүй. Тэгээд хамаатны хч ингээд Америкээс тэлэг авсан гэд үзсэн наад чи зүгээр амар жижигхэн сургууль байна. Штэ ха ха маха гэж нэг юм гээд. Би тэгээд гэтээ at least I got it гэхгүй юу тийм ээ. Би тэлэг авчиад байгаа чи. Хин баяр үргүй за. Тэгээд чам мангарас. Тэгээд яг оогоос хэтийн сургууль тэлэг өндөр байдаг. Тэгээд би багасаа хэтэд тэл сурсан болохоор өөсөө хятад сурхаас өөр аргагүй болоод тэгээд тэ сурч байгаа. Юу ярих цаа юу ярьж. Айлцсан харанд
Тий. Альцны үер өгдөг харандаа байж байх юм. Хаанаас ч гарч ирсэн. Тэгээ би өнөөдөр зөв хичээлтэй амар ядарч байна. Манайх нэр лагертаа болсон. Тий. Лагерийнхаа бичлэг хий гэж бодсон л та. Гэтэ би яг 100 үгийн нуур яваад цаа авсан юм аагаад эмний утас гажигтаад одоо яг ингэж бичлэг хийж байгаа ч гэсэн миний утас амар гажигтаа байгаа. Амар гажигтаа байгаа. Бидээ сайхан хэдэн өдөр өмнө нэр нөрөө мөрөө цэвэрлээд тэгээд миний ард шин ийм хүнжилтэй тэг матрастай болсон. Оо. Тэм ой биштэй. Ээж авчихсан. Ээжийн хүүхэд. Тэгээд өнөөдөр гинт ягаад бичлэг хийх болсон бэ гээд. Ер нь яагаад чи мэдэхгүй би ингээд бичлэг хий гэж боддоол байсан. Бас хийхгүй гэж бодсон. Ер нь өнөөдөр яг бичлэг хийх муудтай байсан юм ба. Наа үздэг байлгүй шүү. Тэгээд их биш гэсэн тээ хард шүү. Их биш гэсэн чинь би YouTube-ийн үзэгчтэй хаанд жоохон сэтгэл ханамж муутай байгаа. Яагаад гэвэл тэс тэрчээ. Тэгэхдээ зүгээр штэ амир quality тээ амир үздэг зөндөө хүмүүс байгаа. Амир дэмждэг зөндөө хүмүүс байгаа. Тэгэхээр I don't give a fuck. Тэгээ бүгдээрээ амир гоё байцгаа. Тэг. Юу нэг л ирээдүйд өөрөө үзэл нэг иймэрхүү юм хийдэг байсан байгаад ер нь тэг. Би ярихгүй. Би хүнд ярихгүй. Зүгээр тэгж бодно. Хаяа өөрөө үзэхэр хаймар ийтсэн гэдэгт. За. Хүмүүсээс ингэ юм асуулт тийм. Сайн уу? Тэгээ хин гэдэг вэ? Аа тийм үү. За, сайн уу? Тэгэхээр. Сайн уу? Таны хин гэдэг вэ? Намаа хань гэдэг. Аа тийм үү. Та юу хийдэг вэ? Аа би эндрэртэй цог амьдрдаг. Оо тийм үү. За, за, амжилт хүсье. Баярлалаа. Баттамд байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Эндэр дэндлээс байлаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. А тийм subscribe дараарай. Тэгээд like дараарай. Тэгээд comment хийрэй. Баярлалаа.